iOS 17.5 гарсны дараа за iOS 17.6-ийн одоо хөгжүүлэлтийн шат эхлээд бол явнах гэж бодож исэн чинь бол тийм зүйл болсонгүй. За эсрэгээрээ бүр iOS 17.5.1 гэдэг бол гинтийн юм апдейт бол гарчлаа. За энэхүү апдейт нь болохоор одоо 3 дахь iPhone SE дээр iOS 17.5 суусан байхад үйлдвэрлэлийн системийнх нь бол хэмжээ нь 246.4 МБ-тайгаар бол ирсэн байна. За тэгээд апдейт хийхээс өмнө утсан дээрх сул зай нь 20.92 ГБ байсан бол апдейт хийсний дараа 20.3 ГБ бол болсон байна. За үйлдвэрлэлийн системийн код нь болохоор iOS 17.5.1-д 21F эртэйгээр гарсан байна. За энэхүү яг хоёр зэгт апдейтийн хувьд бол ерөөсөө ганцхан ширхэг зүйл бол нэмэгдсэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр урд өмнө нь ямар нэгэн байдлаар устгаж исэн зурагч нь эргэж бол ерөөсөө гарч ирээд байгаа тийм бол асуудлууд бол гарсан. Бол ерөөсөө дөнгөж саяхныг биш бүр нэлээд олон жилийн өмнө устгасан зургууд хүртэл гарч ирж байна гэсэн бол асуудалт бол тулгарсан юм билээ. Тэгээд ямар ч үсэн үүнийг бол одоо зассан. Тэгээд би бол хувьдаа бол ийм асуудалт бол хараахан бол надад бол тохиолдоогүй. Та нарын хувьд одоо хэрвээ iOS 17-д суулгасны дараа гар утсан дээр чинь бүр үжээний олон жилийн өмнө устгацсан зургууд ирэж гарсан бол одоо коммент дээр бичээрэй. Тэгээд ямар ч миний хувьд бол ийм болоогүй. Тэгээд ийм маш том ийм баг бол гарсан. Тэгээд энийг бол одоо Apple-ийн зүгээс бол зассан байна. Benchmark оныг нь бол одоо бүх үйлдвэрлэлийн систем дээр явж байгаа. За iOS 17.5.1-д CPU хэсэг дээр single core score нь 2280, за multi core score дээр 5580 оноо авсан. Харин GPU хэсэг дээр 18194 оноо авчээ. За та нараасаа хүсэлт нь болохоор хэрвээ та нар iOS 17.5.1 үйлдвэрлэлийн системийн гар утсан дээр хэрвээ суулгацсан бол батарей болон ажиллагааны тал дээр хэр байна вэ гэдгээ өөрсдийнхөө яг ямар утсан дээр ямар байгааг бол коммент дээр бичиж бусдтайгаа бол хуваалцаарай. Намайг үздэг хүмүүстээ зориулж Discord сервер бол нээсэн. Тэгснээрээ та нар хоорондоо юм бичих боломжтой болсон байгаа. Тэгээ би биентэйгээ гоё нээлттэй бол харилцаж байгаарай. Тэгээ Discord маань нэгдэхийг хүсвэл description хэсэг дээр линкийг нь тавьсан байгаа. YouTube сувг маань membershipтэй болсон. Тиймээс намайг үзэж дэмждэг хүмүүс өөрсдийн сонголтоор member болж намайг дэмжих боломжтой болсон байгаа. За тэгээд дараагийн iOS 17.6 хизээ гарах вэ? Хөгжүүлэлтийн шинжлэх нь бета хизээ гарах вэ гэдэг бол асуулт бол хэвээрээ үлдсэн. Уг нь бол одоо ойролцоогоор 7-оос 12 хоногийн өмнө бол одоо гарчихсан байх хэрэгтэй байсан. Бүр өдийд бол бүр одоо developer beta 2 нь гарчихсан байх хэрэгтэй байсан. Гэтэл бол тийм зүйл бол болсонгүй. Тэгээд ер нь iOS 17.6 ч iOS 17.5 ч ер нь бол нэг Apple-ийн сонирн биш шиг байна. WWDC 24 дээр илүү анхаарлаа хандуулж ах шиг байна. Тэгээд ядаж тэгвэл 6 сарын 10-наас өмнө iOS 17.6-ийн хөгжүүлэлт шатны нэг бета нь бол гарах болов гэсэн тамга байгаа. Гэхдээ баг үгүй бах. Энэ байдлыг ер нь анзаарч яахны зүгээр л одоо WWDC-гээр iOS 18-ийн одоо хөгжүүлэлт шатны бета нэг альбасаар гарангууд тэрнтэй цуг iOS 17.6-ийн хөгжүүлэлт шатны бета нэг нь бол гарах юм болов гэсэн бас нэг тийм бодлыг бол төрүүлсэн. Апдейт хийх зөв юм уу буруу юм уу гэж асууж байгаа. За мэдээж хэрэг устгагчин зурагч нь эргэж гарч ирээд ивэл мэдээж яг энэ асуудлыг шийдэхин тулд iOS 17.5-ыг суулгах нь бол зөв. Харин батарейны хувьд бол зөндөө олон репорт бол бас олж чадсан. За iPhone SE 2 дахь үеийнх дээр бага зэргийн л муу iOS 17.5-тайгаар харьцуулахад. За бага зэргийн муу гэдэг ангиллалт бол 3 iPhone болсон. 2 дахь үеийн iPhone SE, iPhone 10R, iPhone 11. Ер нь бол бага зэргийн л одоо муу нэрнийх амар бол одоо өмнөхөөсөө бүр нэг илт бол муудаад ах зүйл байхгүй. Харин бүр огт мэдэгдэхүүц бүр яг муудсан iPhone-ыг бол бас 3 iPhone олсон. iPhone 11 Pro Max, энгийн iPhone 12, энгийн iPhone 15 дээр бол өмнөхөөс зарцуулахад бол ялч хүнэх үү. iOS 17.5-ны апдейт бол бити хийгээрээ энэ 3 утас бол за тэгэнгүүтээ ийм холимог тийм янз бүрийн репорт олцсон утас бол ерөөс iPhone 15 Pro Max байна. Ерөөс зарим хүмүүс бол ерөөс миний утсан дээр бол өмнөхөөс хамаагүй гоё сайжирчлаа. Ашгүйдээ гэсэн хүмүүс ч байсан. За эсрэгээрээ бас бүр модаа ичлаа, бүр дортчлоо ч гэсэн хүмүүс л байсан. Тэгээд iPhone 15 Pro Max дээр бол аль нь бол байсан. Тэгэхээр одоо энэ утсыг барьж байгаа хүмүүс л одоо өөрсдөө мэдэрээ. За тэгээд ерөнхийдөө бол гайгүй гэдэг утсан дээр бол iPhone 15 Pro, iPhone 13-д бол орж ирсэн. За нин ялангуяа энгийн iPhone 13 бол маш сайн бол болсон юм байлээ. Тэгээд iPhone 13 барьдаг хүмүүс бол энэ апдейтыг бол заавал хийгээрэй. Хэрвээ батарейгаа өмнөхөөсөө сайжруулахыг хүсчихвэл. За тэгээд мөн адил энгийн биш iPhone 15 Pro бас орж байгаа шүү. За тэгээд үүнтэй бас адилхан над дээр бас комент орж ирсэн. iOS 17.5 бичлэгэн дээр байж хахад iOS 17.5-ийн батарейны репортыг бол одоо 2 комент бол орж ирсэн. За iPhone 11 дээр бол
хурдан дуусчих шүү гэсэн байлээ. За тэр нь бол миний олсон репорттой бол яг таарсан. Өмнөхөөсөө бол арай хурдан дуусна гэж бол репортоо таарсан. За харин iPhone 13 дээр iOS 17.5-ыг хийсэн зүгээр байна гэж хэлсэн байлээ. Энэ бол бас миний олсон репорттой яг таарсан байгаа. За тэгээд эцэст нь бол хэлэхэд одоо огт апдейт хийжүүлэхгүй 3 iPhone бол болсон. Энэ 3 iPhone нь болохоор iPhone 11 Pro Max, энгийн iPhone 12, энгийн iPhone 15. Энэ үцгийг та нар барьдаг үлийн апдейтыг бол бити хийгээрэй. За тэгээд миний бусад дурдсан iPhone дээр бол одоо апдейт хийх бол айлтхан байна. WWDC 24 гэхэд ерөөсөө 9 хоногийн хугацаа үлдсэн байна. Яг 6 сарын 10-наас 6 сарын 11-ний шилжих шөнө буюу даваа гарагаас мягмар гараг шилжих шөнийн 1 цагаас 3 цагийн хооронд бол ивент маань болно. Бүх үйлдэл системүүд бол шинээр бол танилцуулагдана. За тэр дундаас энэ ялангуяа бидний хүлээж байгаа хамгийн чухал үйлдэл систем бол мэдээч хэрэг iOS 18 гэдгийг бол бүгдээр бол мэдж байгаа. За тэгээд шинэ гоё мэдээ зөндөө гарсан. За тэгээд өмнөх мэдээнүүд бас зөндөө гарсан. За тэгээд энэ бичлэгэн дээр би багцлаад яг одоо WWDC 24 эхлэхээс өмнө iOS 18 дээр нэмэгдэж болох хамгийн гоё гэсэн одоо зүйлсүүдийг би эргэж одоо багцлж одоо та нарт бол хүргэх гээд бол байж байна. За тэгээд хамгийн ихэнд дурдах зүйл маань юу вэ гэхээр хамгийн чухал зүйл яг одоо iOS 17 суух боломжтой бүх утаснууд бүгдээрээ iOS 18 сууж байгаа. Энэ бол маш гоё мэдээ. iPhone 10-аар, iPhone 10s, iPhone 10s Max гэдэг энэ 3 гар утас маань ямар ч байсан ингээд iOS 18 руу орох нь байна. Гэхдээ энэ бүгд таамаг мэдээ гэдэг бол та нар ойлгож байгаа. Гэхдээ ер нь бол бараг л биелчих бах. Энэ 3 гар утас ингээд iOS 18 дээр хаягдсангүй маш гоё байна. Тэгээд энэ нь бол миний хувьд хамгийн том мэдээ бол одоо болоод байгаа. За дараагийнх нь болохоор аппликейшнуудыг хааж байрлуулна. Энийг бол ер нь бол анх iPhone гарсан цагаас хойш л ер нь бол хүлээж ирсэн. Android дээр угаасаа л аппликейшнуудыг хааж бол байрлуулдаг. Тэгээд iPhone дээр юм байдгүй заавал jailbreak хийж бол ийм зүйлийг бол мэдэрдэг байсан бол iOS 18 дээр энд бол нэмэгдэх магадлал бол байна. Энэ бол надад бол хоёр дахь маш том гоё мэдээ нь бол санагдсан. За дараагийнх нь болохоор сая сүүлд өчигдөрхөн гарсан байлээ. Settings CES өөрчлөгдөнө. За тэгээд Control Center өөрчлөгдөнө гэж байгаа. iOS 11-ээс хойш одоо бүтэн 6 жилийн турш адилхан контрол центраар ер нь бол баг ууйдах шахуу байгаа. Энийг мөсөн өөрчлөгдөх нь байна. Settings CES ерөнхийдөө macOS маягийн доо нэг жижиг саж өөрчлөлт орно гэж ах шиг байсан. За дараагийн нь болохоор аппликейшнуудын өнгийг өөрчилж тэ болдог болох нэ. Уг нь бол shortcuts application ашиглаад аппликейшн болгон дээр ингэж өөрчлөлтөд арга бол байдаг. Тийм арга бол байгаа. Гэхдээ яг албаисаар iOS 18 дээр шууд хурдан өөрчлөх тийм өнгөний сонголтыг өөрчлөхний зүйл орж ирэх магадaltaй байна. За тэгээд мэдээж хэрэг сүүлийн үед AI гэж одоо бүгд л шуурж байгаа. Хаас өвлээ янз бүрийн хөгжүүлэлтүүд явж байгаа. За тэгээд манай Siri бол жоохон гологдох маягийн байдаг. Тэгээд iOS 18 дээр Siri маань өмнөхөөс бол одоо сайжирна гэсэн мэдээлэл явж исэн. Энэ бол одоо мөн адил маш чухал бол мэдээ. За өөр бас нэг шинэ мэдээ өчигдөрхөн бол гарсан. Тэрний юу вэ гэхээр iMessage мэдээж хэрэг эффекттэй мессежнүүд явуулдаг. Харин энэ удаад яв гэхээр ерөөсөө үг болгоных нь анимашныг юм хүртэл ингэж зааж өгч болдог болох юм шиг байлээ. Энэ бол надад бас аягүй гоё санагдсан. За тэгээд жил болгоны iOS одоо шинэ апдейт гарах болгонд шинэ эможинууд бол маш олноор орж ирдэг. Тэгэнгүүт iOS 18 дээр бол одоо энэ 7 ширхэг эможи бол шинээр бол орж ирэх найдар ядарж байгаа эможи нь аягүй гоё харагдчихсан. За тэгээд бүр нэг AI-тай холбоотой мэдээний болоод эхэлсэн байх гэхээр өөрийнхөө зохиосон ямар ч хамаагүй дурын эможиг одоо бас AI инсталлчтайгаар одоо гаргаж авах боломжтой гэдэг мэдээ бол явж исэн. Энэ бол гоё байсан. За тэгээд ойролцоогоор нэг нэлээд сарын өмнө iOS 18 анхны мэдээлэлд явж эхэлж байхад шинэ функцүүдийг нэмэхээсээ илүүтэйгээр ажиллагааны хувьд сайн байх тал дээр Apple ажиллаж байна. iOS 18 дээр мэдээлэл явж ирсэн. Энэ одоо айгүй гой санагдчихсэн. Мэдээж хэрэг шинэ баахан зүйл нэмэгдчихдэг. Эсрэгээр айгүй тийм гацалттай багийн үйлдэл систем гарч байгаа хэцүү байдаг. Тэгээд iOS 18 үйл ажиллагааны хувьд ч тэр шинэ функцийн хувьд ч тэр ер нь бол аль алийг нь одоо цогц агуулсан гой үйлдэл систем гарах нь гэдэг одоо бас ийм мэдээлэл явж ирсэн. 23 оны 11 сард. За RCS support Message app нэр гэж хэлсэн. Энэ бол мэдээж хэрэг Европын холбооны шалтгаантай бас мөн адил холбоотой. iMessage дээр явуулдаг шиг одоо зураг бичлэг тийм үү тиймэрхүү зүйлсүүдээ энгийн текст мессежээр одоо явуулах боломжийг бол оны сүүлчээр бол гэж бол Apple-ийн зүгээс л аль бисаар дурдсан. Бас мөн адил оны сүүлчээр бас Apple-ийн зүгээс ямар нэмэгдэхийг бол хэлсэн баг. iOS 18 дээр ойролцоогоор iOS 18 3 дээр бол нэмэгдэх баг.
одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хувьд те одоо хөгжим сонсоход одоо төхөөрөмж удирдах гэх мэтчлэн зүйлс дээр одоо хөгжүүлэлтүүд орно гэдэг бол Apple-ийн зүйлс дурдсан. За тэгээд эдгээр зүйлс бол миний анхаарлыг татсан iOS 18 хамгийн чухал бол мэдээнүүд байла. Нэх онцгой биш гэдэг зүйлсүүдийг бол би бол орхисон. Яг эдгээр хэрэг миний дурдсан бүх зүйлс iOS 18 дээр биелчих юм бол үнэхээр одоо хэлэх үг алах ялангуяа одоо iPhone 10-аар барьдаг хүмүүс, iPhone 10s барьдаг хүмүүс iOS 18 тулгамддаг бол маш гоё мэдээ. За тэгээд тэрнээс гадна аппликейшн хаанч байрлуулна гэдэг бол үнэхээр гоё юм. За тэгээд тэрнээс гадна контрол центр үүсгэжүүл. За тэгээд хэлэх үг алгаа.